Сэвлэг үргээх ёслолын урилга. Амар түвшингийн хан түшгийн сэвлэг үргээх ёслол. Сүүний үнэртэй сэвлэг нялх багын гоёл. Сэвлэг дайхаа үргээх эцэг өвгдийн соёл. Уран цагаан хайчаа хадаг идэ тэбэлтлээ. Өлзий дүүрэн ерөөлөөр өсөх насыг минь Милано. Өвөр дүүрэн чихрээр өхөөртөж дайхыг минь өргөнө. Төмөн өлзий бүрдсэн төвшин сайн өдөр эрхэм хайрт хүүгийнхээ алтан хонгор сэвлэгийг үргээх гэж байна. Эрхэм хүндэт таныг бидний хүүгийнхний сэвлэг үргээх ёслолд хүрэлцэн ирэхийг урьж байна. Сэвлэг үргээх ёслол 2026 оны 2 дугаар сарын 23-нд Говь Алтай аймаг 48 дугаар байр 2 дугаар орц 4-ийн 27 тоотод болно. Харилцах усны дугаар 88 10 58 56 89 10 10 44. Хүндэтгсэн амар түвшин гэр бүл.